Эзэн далтрныг би юу гэрчлэж байгаа гэхээр бүтэн жил ингээд нэг Библийн аппликейшн байдаг шүү дээ. Нэг Holy Bible гэдэг YouVersion гэсэн нэг аппликейшнийг яг 1 сарын 1-нд эхлүүлээд дүүтэйгээ хамт ингээд Тамиратай хэтээр бүтэн жил уншаад өнөөдөр 349 хоног дээрээ илчлэлт номын 66 дугаар бүлгийг уншаад илчлэлт номын 22 дугаар бүлийн сүүлийн хэсгийг уншаад тэгээд Исая номын 66 дугаар бүлгийг уншаад тэгээд дуусгасан байгаа. Тэгээд яг энэ хугацаанд маш их юмыг сурсан, маш их юмыг ойлгуулсан эзэн. Тэгээд энэ нэгүслийн цаг гэдгийг бүр зүрх сэтгэлийнхэн гүн гүнзгий зүрх сэтгэлийнхэн гүнд ингээд маш их шингээж хүлээж авч ойлгоод тэгээд таанд бүгдийг ч гэсэн энэ нэгүслийн цагт, энэ боломжийн цагт те харийнхныг дуудсан энэ цагт бид эзэн ойрхон байгаа дээр бид нар Библийн эрхчлөөтэйгээр бариад дэлгээд хаач хамаагүй унших боломжтой байгаа дээр хаач бид нар эзнийг эрэлхийлээ залбирах боломжтой байгаа дээр тэгээд би биендээ хуваалцах энэ боломжтой байр чуулган сүм те энэ бид цуглаад уулздаг энэ газартай байгаа дээр бид эзнийг эрэлхийлээд эзнийг үнэхээр зуурсан шиг зуураад оршихуйд нь хорогдсон шиг хорогддог тийм байгаасаа гэж хүсэж जैन. Тэгээд өөрөө ч гэсэн яг энэ одоо бүтэн 1 жилийн хугацаанд яг л энэ ямар их өрөөлөөр ямар их өршөөлөөр те ийм боломжтой байгаа юм бэ гэдэг тийм талархалтайгаар зүрх сэтгэлдээ маш их ингээд баяр хөөртэй бүтэн 1 жил судлаад дахиад нэг Библийн нэг бүтэн уншчлаа. Тэгээд өнөөдөр өглөө уншиж дуусаад шууд Тамираараа залгаал. За баяр хүргэе дүү минь хоёлаа ингээд дахиад нэг удаа уншчлаа штэ баяр хүргэе гээл. Тэгэл өстө ерөөлтэй цаг байлаа тэгээд дүүтэйгээ өглөө видео колл хийгээл хоёлаа ярьсан. Тэгээд яг одоо энэ бүтэн жилийн хугацаанд үнэхээр удирдах чиглүүлж өөрийн үгээрээ цэвэрлэж угааж өгч ирсэн эзэн далтрныг тэгээд бүхий л амьдралын асуудал маань ингээд яг л эзний дотор зөв бөгөөд сайнаар шийдэгдээ явж исэн болохоор үнэхээр эзэнд талархъя. Тэгээд түүнд хорогдож байгаа хүнийг эзэн өөрөө л удирдаад өөрөө чиглүүлээд өөрөө хайр дотор аваа явдгийг гэдгийг амьдралынхаа туршид ингээд мэдэрж байгаа учраас тэгээд та бүгдийг ч гэсэн үнэхээр эзнээс дураасаа үгэн дотор үнэхээр шимтэй амьдраасаа гэж уриалж जैन. Тэгээ эзэнд алдарнах болтгой. Миний бурхан гайхалтай эзэн юм аа. Есүс Христ үнэхээр алдарших болтгой гэж. За баярлалаа. Тэм эзний хайч, эзний үгэн дотор үнэхээр эзнийг хайх юм бол та бүхэн Библи дотроос эзний үгэн дотроос л эзнийг олж харна тийм ээ. Тэгэхгүйгээр зүгээр хөө эзэн гэдэг юм бол эзэн бас юу л бол те. Тэгэхээр эзний үгэн дотор байж өгнөөс зурж ажил үнэхээр энэ бүтэн жилийн энэ тэр ивэл өрөөлтэй гайхалтай зүйлсүүдийг хэрчилж байгааг харахад баяртай байна. За тэгээд нэр зохио явчих. Сувдаа гараа тэр. За эзний өдрийн минь төргий. Миний өнөөдөр гэрчлэх болсон зүйл нь болохоор эзнийхээ нэг тушаалыг дотроо амар сэтгэл юм багталтаар нөгөө биелүүлдэг болсныгоо ингээд ярих гэсэн. Тэгээд 100 би нэг өдөр өргөл өгөх гэсэн чинь надад үнэхээр мөнгө байгааг байхгүй. Сургуулийнхаа төлбөрийг хийгээд гэрийнхаа нөгөө түрээснийхаа мөнгийг төлчөөд яг автобусны маань картанд 10,000 төгрөг байсан. Тэгээд үнэхээр надад нөгөө өгөх мөнгө байхгүй. Үгийг өгмөөргүй байсандаа биш үнэхээр тийм байсан. Тэгээд өөрөө тэрнээс амар дотроо ичээд байсан боловч яг нэг ингээд орж ирсэн зүйл нь бурхан угаасаа мэдчихэж байгаа штэ. Тийм. Тийм бурхан угаасаа мэдж байгаа. Намайг бүр нөгөө харамлаагүйгээр зүгээр бурхан үнэхээр сэтгэлэл авдаг гэж би уншиж ирсэн болохоор тэгээд тийм шиг тэгээ шийдвэр гаргаад тэр өдөр зүгээр бурхан надад өгцөөлн зөвхөн миний сэтгэл байна. Тэгээд та энийг аваач гэж би өргөлөө өргөж ирсэн чинь тэр 7 хоног би гайхамшигтайгаар амар хэрөөгцсөн байхгүй юу? Айгүй их тийм ажилч ихтэй байгаа тусламжч айгүй их аваад тэгээд дараа нь би нэг ном уншиж байгаад нөгөө
Америкийн одоо шилдэг тэр бомтны тухай гэрчлэлийн тухай ном байсан. Тэрэн дээр нөгөө Ротфиллер гэдэг нөгөө еврей залуу байдаг штэ. Тэр залууг бичснээр болохоор сонинд өгсөн ярилцлага нь болохоор ээж минь 7 настайгаас минь хүртэл 7 настайгаас минь эхлээд 7 хоног болго $10 өгдөг гэсэн бүтэнсээ өдрийн өглөө гэж байгаа. Тэгээд $10 өгчөөд энэ $10 чинь 10% нь хэнийх вэ гэж өглөө алга асуудаг гэсэн гинэ. Тэгээд нөгөө хүүхэд нь эзнийх гэдэнгүүт тэгвэл эзэндээ баяртайгаар очиод өглөө өгчөөд иргээд сүмбрөөнд ингээд явуулдаг гэсэн гинэ. Тэгсэн чинь тэр хүн 30 жилийн дараа дэлхийн тэр бомтон одоо тоолшгүй их нөгөө ийм хөрөнгө мөнгөтэй болж чадсан. Тэгээд сурвалжлагч таны энэ нууц чинь юу байсан юм бэ гэхлээр ижимийн өгсөн, дээрээс нь бурхны өгсөн нэгүсэл надад байсан юм аа. Тэрний хүчээр би одоо хүмүүсийн сайн сайхны төлөө ингэж хийдэг болсон юм аа. Тэгээд би 3 жил тэрнээс одоо сүлд нь ухаан орсныхаа дараа жоохон ухаантай 18 9 20 хүрснийхаа дараа ямар их зүйлийг би ингээд амьдралынхаа хөвшил болгож чадсан юм бэ гэдгийг амар олж харсан. Би хүний бусад хүмүүс 3 жилийнхаа амьдралыг харж чаддаг бол би 30 жилийнхаа цаадлыг харж миний сүнсний нүдийг ингээд нээж өгсөн байна гэж тэр хүн гэрчилсэн байсан. Тэгээд би энийг уншичаад за би ч гэсэн нөгөө ийм эзэнд үнэхээр нөгөө итгэлтэйгээр ингээд тим зүрх сэтгэлээр өргөлөө өгч сурах юмсан гэд шийдвэр гаргасан боловч тэр нь ингээд 2 3 сарын турш болохгүй байгаадсан байхгүй өөртөө сэтгэлдээ яг тэр мөнгийг ингээд өчгөрл би автобусны мөнгөгүй болчих юм шиг санагдаад л ингээд миний нөгөө нэг түрээсний мөнгнөөс дутчих юм шиг санагдаад нэг тийм айдас байгаадсан. Тэгээд түүнийг яг нөгөө хүн өөртөө шийдвэр гаргачаад миний тэр нэг юм хүслээр ч юм уу миний зөвхөн ийм гаргасан шийдвэрээр бүх юм болдгоо штэ зөвхөн бурхны нэг үслээр л болдог. Тэгээд би 3 сарын турш ингээд нөгөө залбирч суусан. Эзэн надад ингээд таны нөгөө амлалтан дээр таны ганцхан сорь гэсэн зүйл дээр чинь би үнэхээр таныг ингээд итгэлтэйгээр сорой танд бүхнээ зориулаад танд маргаа өнөөдөр мөнгөгүй байсан ч гэсэн өгөх ёстойгоо өгөөд тэгээд дараагийн өдөр намайг хангана гэдэгт чинь би итгэлтэй баймаар байна гэд 3 сар залбирч суусны эцэст энэ зүйлийг би түрүү сараас хойш нөгөө биелүүлж эхэлсэн. Тэгээд тэр нь зүрхэн дотроо болохоор ямар ч тийм харамсал төрөхгүйгээр харин бүр амар их итгэлтэй бүр илүү их зүйлийг эзнээс хүлээж авч байгаагаа мэдэрсэн. Тэгээд сүүлийн ганцхан 7 хоног гэхэд би авдаг цалингаасаа өнөөдөр би ингээд санхүүгээ тооцоолоод үзсэн чинь би 1 сар ажиллах тэр хугацаанд би 2 сар ажилласан юм шиг мөнгө олчихсан байсан. Тэгээд үнэхээр эзэн бол үнэхээр хэлсэн үгэндээ үнэхээр нөгөө итгэмжтэй нэг юм а гэдгийг дахин олж харсан. Тэгээд та бүхнийг ч гэсэндээ эзэнд заавал мөнгө төгрөгөөр биш те үнэхээр сэтгэлээсээ өргөөрэй гэж хүсье. Тэгээд баярлалаа. Амен. Тэ эзэн бас өөрийнх нь хэлсэн үг байдаг те. Та нар зөвхөн нэг л зүйлээр эзэн намайг та нар шалгаарай гэж шалгах тийм эрх өгсөн байдаг. Тэгээ тэр нь юу болохоор зэрэг 11-ийн өргөлөөр тийм ээ 11-ийн өргөлөөр та нар намайг шалгаж болно. 11-ийг итгэмжтэй өгж эхлэх юм бол та нар дээр би юу хийх чадахыг та нар харах болно гэд хэлсэн байдаг. Тэрний үгээр Тэнгэрийн цонхыг онгоолгоод та нарын хормой дээр би бялтгсан, асгарсан, чигдсэн хэмжээгээр би гайхалтай тэр зүйлүүдийг буулгах болно гэж эзэн өөрөө амласан амлалт байдаг. Тэгэхээр үнэхээр бас зөв шийдвэр. Бурхан бол сайн. Тэгээ энэ яг зүйлтэй. Үнэхээр энэ шийдвэрийг гаргачаад ч гэсэн энийг биелүүлэхэд аюу их тийм асар эсэргүүцэлтэй тулгарч тийм зүйлүүд болдог байгаа. Тэгээ энэ дээр би бас нэг гэрчлэл өөрийн мэдэх нэг гэрчлэлээ бас 11-ийг толбогдуулаад ярмаар байна. Манай чуулганы нэг итгэгч гэж маяглаач яг миний төрсөн ах манай суулганд явдаг байсан байхгүй юу. Тэгээ тэр ах маань болохоор энд байж байгаад нөгөө ажил жаахан болохгүй болчоод хөдөө одоо далайн ирэг дээр шахав нөгөө манайхаар бол сам орхоо гэж ярьдаг те. Сэвүний тийм үржүүлгийн газар очоод жил шахам ажиллаад тэгээд тэндээ байж байгаад ерөөсө цуглаанд яваагүй. Нөгөө амтэн чинь амтнал юм болохоор цаг болоод гарч нэг хооллдог те. Ингээд баян байж идэг тийм болохоор зэрэг явах чөлөө аваад гарах тийм амралтын өдөр гэж байхгүй. Тийм байсараа тэнд ажиллаа дуусаад Монгол явах гээд орж ирэхдээ манад орж ирээд хэд хоноо тэгээд цуглаандаа нэг ирээд гэрчил хийгээд тэгээд явахдаа тэр хугацааныхаа 11-ийг итгэмжтэйгээр цуглуулад авчирж 900 хэдэн мянган вон авчирж өгч ирсэн. Тэрийг харахтаа би өнөөдрийг хүртэл би ахыхаа тэр итгэлийг тэр үнэхээр гаргасан шийдвэртээ үнэнч байгааг нь харахтаа би ахаараа бахархдаг байхгүй. Тэгэхээр зэрэг үнэхээр тэр зүйл нь эргээд тэр өөрт нь тэр ирэх үнэхээр тэр гайхалтай
Үнэхээр тэр эзний тэр амлалтууд бас биелэлээ олж явах юм аа гэдгийг харахтаа би баяртай байдаг юм аа. Тэгээд үнэхээр та бүхэн тийм шийдвэр гаргаараа. Үнэхээр эзнийг сориод үзээрэй те. Шалгаад үзээрэй. Эзэн бол сайн шүү. Бурхан бол сайн. Амен. За өөр гэрчлэлийн хүн байна уу те? За дунгаа гараад ир. За сайн бацгаана уу. Тэгээд гэрчлэл зөндөө байгаа. Тэгээд өдөр болгон эзэн хамт байгаа учраас амьдралд минь үргэлж эзний нэгүсэл байдаг. Тэгээд нөгөө бид юу хэлэх гэсэн бэхээр энэ чаны эсийн бүлэг нэртэй болсон. Тэгээд тэрийгээ та бүхэн танилцуулах гэсэн. Тэгээд бид нар өнгөрсөн 7 хоног хэд хэдэн нэрийг гаргаж ирээд бүгдээрээ хамтдаа ярилцсан. Тэгээд нэг нэрийг сонгосон. Болохоор хадан суурь гэдэг нэрийг сонгосон байгаа. Тэгээд яагаад тийм нэртэй сонгосон бэхээр хадан суурь гэдэг чинь өөрөө Есүс Христ те. Тэгээ өөрөө Петртэй ярьж хагаад би энэ хадан дээр өөрийнхөө чуулганыг байгуулах болно гэж хэлсэн байдаг. Тэгэхээр чуулган одоо энэ чаны эсийн бүлэгт явж байгаа хүн нэг болгон Есүс Христийн үгэн дээр суурлагдсан хадан суурь шиг тийм бат бүх одоо бурхны хүмүүс байхын төлөө тийм бэлэгдэлтэйгээр хадан суурь гэдэг нэртэй болсон. Тэгээ энэ чоны хадан суурь эсийн бүлэг шүү. Баярлалаа. Та бүхэн өрөөж залбирч өгч байгаарай. Амен. Чуулган манд 4 эсийн бүлэгтэй болсон байгаа. Тэгээ энэ ч тэр хавь руу амьдардаг хүмүүс, мэдэхгүй хүмүүс хамрагдах боломжтой. 3 дахь өдөр те. Тэгээ 3 дахь өдөр тунгаа удирдагчтай холбогдож тэр чуулганд бас хамрагдах боломж. Биш эсийн бүлэгт хамрагдах боломжтой байгаа шүү. За өөр байхгүй бол нараа. За нараа. За та бүхэндээ эзний өдрийн мэнд хүргэе. За би тэгээ охиныхаа тухай гэрчлэх гэсэн юм аа. Бид хоёр ч одоо тэгээд урд нь бол энэ сүмд явж байхдаа өөрсдийнхөө сүнсний төлөөл ерөөсөө лүхэн хатан ингээд яваад байдаг. 2 хүүхдээ нэг сүм яв гэж хэлчихэд л тэгээд арга замаа олохгүй тэгээд явдаг гэсэн. Тэгээ энэ 19 онд жоохон сэтгэл зовж эхэлсэн. Одоо бид хоёр бол мэддэг сонссон яхаа зөв чигээ олсон. Энэ 2 хүүхдийг бид нарын одоо мэдлэл байгаа дээр нэг бурханд артуулчих юмсан гэдэл арга замаа мэдэхгүй тэгээд айгүй сэтгэл зовоод л байд залбираал үйжсэн. Тэгээ жаад охиныгоо нэг удаа 7 сараас гинт бодлоорж тэр нөгөө юун дээр үйдэ ап дээр залуучууд хагас өдөр цугладаг юм аа. Тэгээд энд залбирт мэлбэрдэг гэд би сонсч байсан болохоор тийшээ уцаар ярьсан байхгүй юу. Одоо ингээд би охиноо монголчуудынхаа дунд орвол бас бурхантай жоох ойртол байна. Танаа дээр хүн амтан цугладаг гэсэн одоо яадгийн идэгэн гэсэн ч өө та хүрээ дээр дагуулаад тэр ганцаараа яв гэхээр явахгүй юм чинь. Тэгээд би хагасны хүлээж байгаа л охиндоо хэлээл дагуулаад очисон. Амралтанд 7 сард болохоор амралтай байсан болохоор тэгэл очисон чинь айгуу сайхан хөөрхөн залуучууд хүлээж аваад л тэгээд юу яасан чинь тэр үед яг тэр нэг мостогийн бүртгэл явж байгаа шүү дээ. Ихчээ та хүүхдээ оруулчаад. Тэгэл би охиноо гуйж ирсэн байхгүй. Жилийн өмнө яг би мосто үзэж байхдаа айгүй сэтгэл хөдлөл, айгүй гой санагдал, нэг гой охтуу залуучууд ингээд айгүй гой бүжиг ивжил ямар шугамар ингэж ордгийн болоос миний охин энд орж болдгүй юм бахтаа гэж бодоод бичлэгийг авчираад охиндоо үзвэл ийм гоё юм болсон. Миний охин эрэг чи жил чи энд орчооч гэсэн чинь нэх гэдэл өнгөрсөн байхгүй. Тэгэл тухайн үед би бас бодчихсон ийм гоё хүүхдүүдийн дунд ингээд оруулчих юмсан яаж ордгийн болоо гэж бодоод өнгөрчээсэн. Бурхан яг бодлын манд сонссон байлээ. Тэгэл би яг 7 сар тэгээд очисон яг тэгсэн тэр хүүхдүүд ихчээ та охиноо тэгвэл юу яагаач мостод бүртгүүлээд үзээч гэсэн. Тэгээ жоохон эвсэлтэй болохоор би ирээд л охиноо гуйсан. Миний хүү тгий чин гэж гэдэл бүртгэл нь эхлэегүй байгаад л өдөр болгоно нөгөөдхийн шалгаж байгаа л тэглэнгүүд хамгийн өмнө эхний өдрөлөөс хоёулаастай нэг бүртгүүлээд л гойж агаад бүртгүүлээл тэгээд хэн ямар хүний хүсэлт ямар хүсэлтээр бүртгүүлж байгаа юм гэхээр ээжийн хүсэлтээр гэж өчөж байгаа байхгүй юу. Тэгэхээр би хүү миний охин тэгж өчөх юм бол өөрөө сонирхолгүй нэгэ хасчин гэл өөрөө сонирхолтой болохоор гэл нөгөөдх нь засуулаад бүртгүүлж ийсэн. Тэгэл тэр бэлтгэлийн хугацаанд
Тэгээд л тэр би хагасаа өдөр болго өөрийнхөө ажлыг зогсоочоод яг охиноо дагуулаад яваадсэн. Тэнд тэгээд нөгөө Солонгос пастор үг хуваалцаад яг тэрийн 100% ойлгочихж байгаа болохоор яг нэг залуучуудтай холбогдсон ингээд үерхэл нөхөрлөл, ариу үерхэл тийм сургаал мургаалууд заагаад тэр нь надад айгүй таалагдал. Би чинь зүгээр хүлээж байгаа л хагасаа зүгээр дагуулж яваад 2 сар шахуу дагуулж авсан л да. Тэгээд тэр хугацаанд нөгөө мостод нь ч тэнцчээж миний охин тэгээд яасан чинь тэр хүүхдүүдтэй 3 сарын турш юу залбираад бүжгээд автаад тэгээд тэнд донд бас нөгөө төгсөх курс хичээл юусоо хийх тийм боломжгүй дипломын ажлаа хийж чадахгүй байсан санаа зовоод за ямар ч байсан бурхан мэдж байгаа миний охин бурхан даатах гээл бурханд би өөрөө залбираад ямар ч байсан та миний танд үйлчилж байгаа болохоор та бүхнийг зохицуулаарай гэж залбирч байсан. Тэгээд яг мастогийн өмнө дипломын ажлаа өгөх өдөр нь болчихж байгаа юм чинь. Тэгээд би одоо дипломынхаа юмыг хийж чадахгүй нэгэд за ямар ч байсан чи бурхан харж байгаа мэдж байгаа залбираа л ээж гэл. Тэгээд л өөрөө ч гэсэн айгүй хөөрхөн ер нь тэр юу бүжгийн юунд ороод банк залбираад ирсэн чинь тэр юм айгүй их өөрчлөгдсөлтөө нээлттэй бол их хаагдмал байхгүй их дуугаа тэгээд тэрийн нөгөө хүмүүс бас нөгөө дуу муутай болохоор айгүй их зантайч гэж харддаг юм уу яадг нэг хүнтэй дотносож чаддаггүй байхгүй юу. Тэгээд би чинь хүүхдүүд залуу хүүхэд ирэхэл манай охинтой найзлаач манай хүүхдтэй танилцаач гэж байн гуйдаг. Тэгээд нэг нүрээ харахаараа сайн үг гिचээд л яваад өгдөг. Айгүй дотносож чаддаггүй байсан. Тэнд очиод нөгөө залуучуудтай ч айгүй өөрхөн найзлаад мессеж бичилчээд групп бүсгээд бүр айгүй нээлттэй болцсон байсан. Тэгээд өөрөө ч гэсэн мэдрээд би энд яваад их айтайхан болчлоо гэд. Тэгээ бурхан яг тэрхийн сонсоод их сайхан боломжууд нээж өгсөн охинд минь одоо нөгөө дипломын ажлаа хийж чадаагүй ч гэсэн хойшлуулад ямар ч байсан энэ хагас жилдээ хийгээд өгөхөр болоо багштайгаа ярьсан юм байлээ. Тэгээд Америк руу нэг хэлний сургууль явахаар үе таалга боломж нээж өгсөн бурхан. Бид хоёр ерөөсө Филиппин руу явуулна гэд ерөөс тэр Америк улсыг бодоогүй байсан. Тэгсэн нэг таньдаг хүн маань ирээд нараа ихчээ та тийм хямдхан сургууль биш үү та хүүхдээ явуулахгүй юм гэсэн чи яг Филиппин явах зардалтай ижлэгэн тийм хямдхан төлбөртэй сургууль олж гисэн байгаа. Тэгээ шалгалт малгат юм нэг урилгын явуулъя гэхээр нь хойшлуулчаад дипломын ажлын дараа авахар болчиход байж байгаа. Тэгээ үнэхээр бурхан бодлыг сонсдог зүрхийг баян харж яадаг болохоор бурхнаа гэсэн зүрх сэтгэл байхад бүх зүйл бурхнаас хийгддэг юм байна лээ шүү гэж та бүхэндээ бас гэрчлэх гэсэн юм аа. Эзэн бурхан алдарших болтугай. За баярлалаа. Гайхалтай гэрчлэлүүд байна тийм ээ. Бүгдөө бурхан руу хандъя. Бурханыг бас хай. Тийм ээ. Бурхан руу залбирая. Бурханы үгийг уншия, судлая. Амлсан амлалтуудаа биелүүлье. Цуглаандаа цагтаа ирдэг бай. Цуглаанаа тасалдгүй бай. Эзний өдрийг ариунаар сахидаг бай. Энэ хүн эзнээс өгсөн тушаал. Тийм ээ? Амен. За баярлалаа. За өөр хүн байхгүй те. За тэгвэл дараагийн цагт орцгоё. Гэрчлэх цаг дууслаа. За өнөөдөр витамин хэн авчирсан бэлээ? За витамин томорчч. Энэ бас тийм арай өөрөөсөө арай өндөр хүнд өгч байгаа. Тэгэхээр ингээд байна. Тэгээд ямар ч үржигчтэй амар баярлалаа. Удаан витамин аваагүйсэн. Тэгээд аваад айгүй идэвхтэй ууж байгаа. Өтөр алгасахгүй. Тэгээд гол нь оочгүй уух боломжгүй болохоор бүр гоё. За тэгээд одоо энэ витаминыг болохоор би бэлгүүнээд өгмөр байна. Наашра. За тэгээд нөгөө бэлгүүнээ болохоор нөгөө нэг би өмнө нөгөө нэг галерт байдаг гэсэн мэдэн тэгсэн хэрнээ нөгөө сайн танихгүй тэгсэн чи оочгүй болохоор бэлгүүнээ ирсэн гэл тэгснэ бүх сэдвэр ярьдаг. Бүр морины уяачийн тухай хүртэл ярина гэсэн чи нэрээ яг тэгдэм байлээ. Тэгээд одоо нөгөө нэг шинэ ажилд орсон дээрээс нас нөгөө инчонд орсон гэж тийм ээ. Ямар ч витамин өгч. Тэгээд нөгөө хадан сүр гэдэг нэртэй болохоор яг энэ жилдээ бас өөр олон сэдвэр мэддэг шигэ яг бурхны үгэн дээр сурлагдаад бурхны үгэнд нэвт
мэддэг болоорой гэд өгч байгаа шүү. За. За. Билгүүнээ одоо яванда эзний үгээр ярьдаг болох нь шүү дээ, тий? Хүн болгонтой. Тэр чинь тийм шүү дээ, эзэн тэгсэн байдгийн. Тэдийн тэг дээр гэл тийм номон дээр гэл ярих нь шүү. Нэр энэ боломжтой. Эзэн бол тэгж яриасаа гэл хүсэж л байгаа. Бүгдийн. Тийм ээ? За талархъя. За тэгэл дараагийн 7 хоногт бэлгүүнээ маань өндөр өөрөөсөө өндөр дөхөх нь намхан дөхөх нь. Тийм ээ? За тэгвэл бүгдөө одоо бас зүрх сэтгэлдээ бэлдэж ирсэн. Шийдээд бэлдээд ирсэн өргөлөө бас магтаалын өргөлтэй хамт эзэн дөрөгцгөөё. За бүгдээрээ сувдаагийнхаа гэрчлэл шиг тэгээ зүрх сэтгэлдээ шийдээд өнөөдөр үнэхээр боломжгүй бол та сэтгэлээ өргөөрэй. Тий. Боломжтой бол бас шийдсэн тэр хэмжээгээрээ өргөе. Тэгээ эзэн бидний хэрэгтэй зүйлийг эзэн хангадаг болохоос биш. Тийм ээ. Бидний үнэхээр тэр дур хүсэл бол үнэхээр зогсохгүй шүү дээ. Хэрэгтэй хэмжээгээр эзэн хангаж өгнө гэж найдаж байна. Тэгээ бүгдээр босъё. Эзнийг хүндлээд эзнийг магтаад хамт өргөе. Халелуя эзэн бурхан минь. Үнэхээр цорын ганц амьд бурханд залбирах эрхийг өгсөн танд алархаа эзэн минь. Үнэхээр бидэнд байгаа бүх зүйл таних. Бидний амьдардаг гэр, бидний хийж байгаа ажил, бидний хайрлагддаг хүмүүс бол бидний хайрладаг хүмүүс хүртэл таних эзэн минь. Үнэхээр эзэн минь энэ өдөр бидний сэтгэлээсээ бэлдэж өргөсөн тандаа өргөж буй тэр өргөлийг та үнэхээр хүлээн аваач. Энэ өдөр үнэхээр танаас гуйж байгаа залбирал бүхнийг минь таны мэлмид сонорч тань хүрэх болтугай гэж танаас гуйж байна эзэн.
Үнэхээр хүн болгонд хэрэгтэй зүйлийг нь хангаж өгөөч. Эзэн минь та өөрөө амласан эзэн хин нэгэн миний үгээр надад залбирвал би тэднийг сонсно гэдэг эзэн минь үнэхээр та Бурхан та өөрийнхөө алдраар бидэнд хэрэгтэй бүхнээр минь хангана гэдэг та эзэн минь үнэхээр ажилгүй байгааг нь ажилтай болгож өгөөч эзэн минь. Эрүүл бус үнэхээр өвчин зовлондоо шаналн зовж байгаа бол эзэн минь та тэдэнд эдгэх хүчийг эдгэрэх тэр өвннийг та хэлж өгөөч гэж танаасаа гуйж байна эзэн минь. Хүн болгонд хэрэгтэй зүйлийнхэн дагуу үнэхээр та үйлдэж өгөөч. Бидний хүслийг үл сонсооч эзэн минь. Үнэхээр бидэнд хэрэгтэй зүйлийг тааж мэддэг эзэн минь. Үнэхээр та биднийг нэвт шувт мэддэг шиг эзэн минь бид таныг мэддэг болтугай. Эзэн минь биднийг үнэхээр уучлж нэгөөсөж эзэн минь таны үгийг сонсдог хэрнээ таны үгийн дагуу үйлдэж чаддаггүй тэр бузармуу сэтгэлийг минь биднээс үнэхээр зайлуулж чөлөөлж өгөөч гэж танаасаа гуйж байна. Энэ өдөр үнэхээр баяр талархалтайгаар энэ өргөөнд ирэх тэр зэрэг сэтгэлээр хангаж өгдөг талархлаа эзэн минь. Хизээд үнэхээр бидний өмнө та өөрөө байж бидний хажууд биднийг хамгаалж өгдөг танд талархах эзэн минь. Үнэхээр дээд тэнгэр доор газарт танаас илүү ирэх мэдлэлтэй хүчтэй нэг нь үгүй билээ эзэн минь. Эзэн минь энд ирсэн сүнс бүхний үгийг та сонсооч эзэн минь. Үнэхээр эзэн минь танд хамгийн тааламжтай тийм сайхан итгэгчд болгож өгөөч эзэн минь. Бид хийх осон үгээр биш зөвхөн чин үнэнч зүрх сэтгэлээр танд үйлчлдэг үйлчлэгч нар болгож өгөөч эзэн. Бид эзэн таны үгийг бусад хүмүүст түгээдэг. Эзэн минь таны үйлдэлийг үнэхээр өөрийнхөө биеэр бүх хүмүүст харуулдаг эзэн минь. Биднийг хараад ямар сайхан юм бэ гэж биширдэг. Эзэн минь таны нэрийг алдрыг танд дууддаг. Тийм л итгэгчд болгож өгөөч эзэн. Есүс эзэн минь таны нэрийг дууддаг бүхнийг та уушиж өршөөгөөч. Та тэднийг өрөөгөөч. Та тэдний сүнсний нүдийг нь одоо нээж өгөөч. Үнэхээр дотож байгаа үгээр нь та үнэхээр гэж танаасаа гуй. Үнэн бидэнд ирж тэр үнэн биднийг чөлөөлөх болтугай гэж юу? Бидэнд өгсөн хүндгэнч гэсэн сорилт бүхэн талархъя. Биднийг цүлийн замаар өөрөө дагуулan алхуулдагт бидэнд алдар магтаалыг амлалтаа та харуулад тэр дундуур явах хүчийг тэр дундуур өөрөө хөтлөн алхахдагт талархъя эзэн. Эзэн минь бид ямар нэгэн хүнд хэцүү цагаа үнэхээр гомдлож оншихнохоос илүү биднийг улам илүү хүчтэй болгож биднийг улам илүү өөртөө ойртуулж биднийг улам илүү цэвэршүүлж өөртөө адилхан болгохын тулд Бурхан надад өгсөн гэж талархах зур сэтгэлийг надад өгөөч эзэн минь. Бидэнд энэ зур сэтгэлийг та харамгүй өнөөдөр цутгаж өгөөч. Есүс Христийн нэрээр танда залбирсан гуйлт бүрийг минь та үнэхээр мэлмэдэ тунгаан хүлээн авсан гэдэгт бид үнэхээр итгэж байна эзэн минь танда талархъя Есүсийн нэрээр амен. Нэг гарч ийн үү? За та бүхэнд ямар ч эзний өдрийн мэнд хүргье. Та бүхний харж байгаад үнэхээр гоё байна. Та нар маш хөөрхөн харагдаж байна. Сая магтаалагч гитарын 5 дахь утсанд тасраад яг сольчих гэсэн чинь энд нь утас байхгүй. За өнгөрсөн зүгээр гараа дуулъя гэх. Тэгээд өөрөө магтаал удирдахгүй хөгжимч тоглохгүй зүгээр ингээд дуулахаар хүмүүс айгу ингээд харагдаад та нар яг яваажинд байгаа шиг аа. Өөр ингээд магтаалын оршихыг бас нэхэр гайхамшигтай байлаа. Амен. Тэгээ угаасаа магтаал гэдэг бол ер нь Бурханаас бас бидэнд өгсөн маш гайхамшигтай ивэл байгаа. Амен. Тэгээ гайхамшигтай гоё үгтэй, гоё аятай магтаалыг сонсохдоо бас бидний зүрх сэтгэл ингээд дотор сүнсмэнд ингээд огшиж идэг тийм. Яа. Би нөгөө анх юуг сонсоод та эдслаач гэдэг магтаалыг анх удаа сонсож байгаа байхгүй юу? Итгэж болчоод. Тэрийг сонсчоод 5 руу явж илаа хүмүүс сайн мэдээд байгаа. Тэгээд яг ингээд
та миний Монголыг өрөөж өгөөч, миний Монголыг гэл үг тэр юм нь яагаад чинь зүрх сэтгэлд ингээл амар хүрээл те. Тэгэл таав нар хүмүүс сайн мэдээ тараана гэл. Ганцаар явж чадахгүй сүлдэг дагуулж яваа хоёул. Тэгээ яг ингээд явж байгаа заримдаа бас ингээд заримдаа буцаа заримдаа яваад ингээд явж ирсэн. Тэгэхээр ямарч магтаал ингээд хүнийг бүр ингээд нэг тийм үйл хөдлөлт ингээд ортол нь бас ингэж яаж ингэдэг чи айгу бас гайхамшигтай байгаа байхгүй юм. Тэгээ магтаалаар дамжуулан бас эзэн бидрийг үнэхээр зоригжуулдаг байгаа юм. Бид нар магтаал яг ингээд эзэнд хүрэж байгаа юм шиг боловч яг нөгөө талаараа бид нар өөрсдөө эзнээс ингээд айгу хүч чадлыг олж идэг те. Тэгэл та бол үнэхээр гайхамшигтыг бүтээгч бурхан тантай үнэхээр зөөрлөх нэгэн үгүй мөгөө гэл ингээд эзнийг магтахтаа ингээд нэрэл бурхан яг тиймдэг ингээд бодохоор бид нар өөрсдөө бас ингээд найдвар бас бурханд өгдөг байгаа юм. Тэгэхээр таны баруун зүүн хоол ямар ч хамаагүй. Тэг ямар ч гэсэн хамгийн гол нь та ингээд эзнийг гоё амаа нэгээд ингээд магтаарай юм. Тэгээ гараа өргөх тэр магтаалын хэлбэрээс айгу гайхамшигтай байдаг л та. Тэгээ заримдаа яг ингээд ганцаараа гэртээ байхдаа ч юм ингээд уц моцон дээр магтан дуу тавьчаад ингээд сэтгэл хөдлөхөөр ингээд өргөж мөргөөд ингээд магтдаг. Тэгээ чинь цуглаанд ингээд байхаар зилийтэл гэрэл асч ингээд өргөн гэхээр хойноос хүмүүс хараад айгу яг мэдээж ингээд эсний өмнө гараа өргмөр байгаа боловч нөгөө талаараа бас хүн гэдэг болохоор нэг юм бие бариад идэх те. Одоо энийг өргөчл за дотор ямар бандаж юмслаа гэх. Ингээд юм хом ингээд харагдчихгүй гэл ингээд бодож юм. Баян энэ минийг ингэж зарим нь өргөх юм уу те. Ингээд харахгүй газар масаар бүр чөлөөтэй өргөн штэ. Тэгэхээр магтаалын бас тийм гараа өргөх хэлбэр байна мэн. Тэгээ гараа өргөөд ингээд магтаад үзээрэй зөө. Тэгэхээр үнэхээр яг өөр үдэ шүү. Яагаад өөрөө тийг би хэлж мэдэхгүй л дээ. Тэгтэл ингээд өөр үдэ. Бүр зөвөр ингэж магтахаас гараа өргөөд магтах хамаагүй юм бидрийг эсний өмнө нээлттэй болгож өгдөг байгаа. Нэмэ. Тэгээ 12 сар гарсан байна. Тэгээ 12 сард хамгийн онцлог үйл явдал болохоор бидний эзэн дэлхий дээр бидний төлөө ирсэн байгаа шүү дээ. Энэ бол үнэхээр хүн төрлөختөнд үнэхээр хамгийн одоо юм баярт үйл явдал байгаа. Амен. Тэгээ та бүхэн баярлахгүй байна уу? Угаасаа та нарын мэддэг юм ярьж байгаа болохоор та тэгээ угаасаа сонирн биш аа. Угаасаа юу яриад та нар чинь авах вэ те? Үнэхээр тэгтээ л үнэхээр яалтчгүй та нар мэдсэн мэдээг үнэхээр бид нар маш баярлам одоо юм үйл явдал байгаа юм байна. Тэгээ Христ энэ дэлхий дээр 2000 жилийн өмнө ирэхдээ төрсөн нь одоо ингээ хүмүүст маш их одоо юм итгэл найдвар урмыг ингээ өгсөн байгаа тий. Тэр ингээ сохруудад хараа урж олцлогсод чөлөөлж те дарамтнд байгстыг чөлөөлнө гэж байгаа тий. Христ энэ зорилгын төлөө ирсэн. Биднэрт найдварыг өгөхын төлөө ирсэн байгаа юм. Тэгэд би та бүхэнтэй өнөөдөр ямар сэдвээр хаваалцахыг зорьсон бэ гэхээр бурханд найдах талаар үг хаваалцъя гэж бодлоо. Тэгээд найдвар гэдэг бол үнэхээр яг бид ингээд найдварын талаар ингээд бодох ямар нэгэн зүйлээ хийхдээ тэр зүйлдээ бид нэгэд найдаж хийдэг те. Амен. Тэгээд юу ч хийсэн бид нар угаасаа ингээд хүн ингээд зарим хүмүүс ингээд Библиэлд итгэлээр тэд нар ингэж хийлээ гэлдэг те. Тэгээд ингээд бодоод хүн хүссэн угаасаа итгэлээр амьдрдаг гэсэн хэвчээ байхгүй. Тэгээд тийм үг гэдэг чинь хүн ингээд унтахтаа утсан дээрээ сөрүүлгээ тавиад унтахтаа айгүй итгэлээр те найдвараар би одоо маргааш өглөө босноо. Сэрхүүж хийж магадгүй шүү те. Тийм үстэй. Сэрүүлэг тавьж ин гэдэг чинь би маргааш өглөө босно гэдэгт найдаад байгаа байхгүй те. Итгээд байгаа байхгүй. Тэгээ бид нар ажил хийхдээ за ингээд мэдээж мөнгө авнаа гэсэн найдвараа хийж байгаа итгэлээр хийж байгаа. Тэгэхээр бидний хийж байгаа бүх зүйлс найдвараар өгдөг. Найдвараар бидний найдвар дотор хийдэг байгаа юм байна. Тэгээ Библиэлд тийм ишлэл байдаг те. Та нар найдвар дотор баярл, зовлон дотор төвчээртэй бай те. Найдвар байгаа учраас бид нар зовлон дотор төвчээртэй байдаг байгаа юм байна. Тэгээд бидний үйлчлэлийн үр жимсийг эзэн үнэхээр шагнадаг байгаамаа юм байна. Тэгээд юу ч ингээд эзэн үнэхээр бидрийг шагнадгүй бидэрт юу ч сайныг хийж өгдөгөө тэгэл бидрийг үйлчлдэг бол явах юм. Ингээд өглөө мосох хэцүү ч те ер нь. Тийм үстэй. Баярмаа. Өндрөө малангай манай магтаалынхын өглөө эртэрдэг болохоор тэрийг айгүй мэдж байгаа. Тэгээ заримдаа ингээд унтчаа гэл ингээд бодогддог боловч яг нэг үүшлэх зүрх сэтгэл те тэр зүйлс нь ингээд байгаад байгаа. Тэгэхээр бид нар ингээд бид нар ч явах те бүгдээрээ ингээд манай огтаа авах юм баг бид нар
цуглаанд үйлчлж байгаа бүх хүмүүс үйлчлэл дээрээ ингээд үйлчлэлээ хийж байгаа нь бас найдвараар бид нар бас хийгээрэй. Амен. Хизээ нэгэн цагт ямарваа нэгэн байдлаар эзэн та бүхнийг үнэхээр шагнах болно шүү. Амен. Тэгээд ямар ч сан найдвар гэдэг бол үнэхээр бидний дотор үнэхээр урам зориг өгч итгэл ингээд хашгирмаар санагддаг байгаа тийм. Найдвараасаа болоод тийм. Тэгээ би заримдаа тэгж боддог байхгүй юу? Ингээд нэг хүнд ажил хийж байгаа ч юм эсвэл бүр ингээд нэг амар өссөн юм хийж байхдаа ингээд за зингэж байгаа тэрээ би өгчүүл яана. Би ингээд яваач н орхолоо гэл ингээд бодоол тий. Тэг миний одоо байгаа байдал одоо бурханд таалагдж байгаа болов. Би ингээд ямар нэгэн золгүй байдлаар машин тайруулаач ч юм ингээд хэрэг нас орчих юм бол мөнхийн усад би орж чадах болов тий. Тийм үстэй. Тэгээд үнэхээр бид нар эзэнд одоо ингээд найдаж байгаа байхгүй тий. Би хэрэв өнөөдөр эндээс байхгүй болох юм бол би мөнхийн улсад орно гэсэн энэ найдвараар бид нэр амьдрах хэрэгтэй. Амен. Энэ зүйлсийг ойлгох чинь бидний одоо итгэлийн хамгийн гол суурь байгаа байхгүй тий. Бид нар мөнхийн улсад орно гэдэгт найдаж бид нар ингэж итгэлийн амьдралаар амьдарч байгаа сүмд явж байгаа тий. Тэгэхээр бид нар сүмд ямар зорилгоор ингээ монголчууд тэгээ сүмд явахдаа айгу тийм өөр зорилгооос явдаг хүмүүсээс их байгаа тий. Монголчууд хаасаагүй хүмүүс тийм хүмүүс байдаг. Зарим нь зүгээр тэр аврал маврал нь яах вэ те зүгээр нэг цуглаанд очиод нэг гой найз устай болоод айгүй юм харилцахад ингээ гой найз устай болъё гэдэг ч юм уу те яа эсвэл цуглаанд очиж гой хөгжмнүүд өгд юм бэл гой хөгжим сорий гэдэг ч юм уу эсвэл зарим нь бүр ингээ нэг юм за би ингээ цуглаанд л явах гал би бол арх тамхинаас гарахгүй гэдэг гэж боддог хүмүүс байгаа те тэгэл тэгж хүмүүс тэгж ярьдаг шүү дээ чи ингээ цуглаанд яваа цуглаанд явах хүмүүс архинаас гарч ин гэж юм тамхинаас гарч ин гэж гардаг гэж болж юм те хүнтэй хэрэлдэхээ болдог гэж юм те зодон ихэ болдог гэж юм ерөн сайн болдог гэж бишээгээд тэг хүмүүс зур томооч гэж цуглаанд явдаг байгаа. Гэтэл энэ бол яг гол зорилго нь биш байгаа байхгүй те. Архичин, тамхичин те янз бүрийн хүмүүс цуглаанд явдаг те. Тэр хүмүүс ингээ өөрсдөө ингээ мэддэг те. Биднийг бурхан ингээ баг багаар мэдээж өөрчилж байгаа те. Шууд ингээ цуглаанд ирээд ингээ Петр шиг болохгүй шүү бид нар тийм биз те. Паул шиг юм шиг болохгүй байхгүй те. Бурхан биднийг баг багаар ингээ өөрчилж явж байгаа. Энэ бол ингээ процесс байгаа тий. Хамгийн гол нь бид нар цуглаанд ингээ байнга яваал ах хэрэгтэй. Амен. Тэгэд нэг юм итгэхэд бид нар ингээ Христтэй ингээ нэг жоох адилхан болсон байдаг тий. Ингээ хөө ингээ цохиход ч юм уу эсвэл хүмүүс бид нар муугаар хэлэхэд урд нь болвол тий жоох ингээ дургу өрх юм бол адилхан тэр хүнтэй адилхан л үзүүл тий. Цохиул адилхан цохиол адилхан боогоол тий ингээл яваал явна штэ тийм үстэй. Тэгэхэд хүмүүс бид нар тэгж хандж байхад бид нар арай юм инэрэнгүй зүрх сэтгэлээр бас юм хандах одоо юм зүрх сэтгэлийг бурхан бидний дотор өгсөн байдаг байгаа юм. Тэгээ юу ч ярьж байгаа тийш явчих да. Ямар ч найдвар талаар ярьж байгаа тий. Тэгэхээр бидний хамгийн гол одоо юм сүмд явж байгаа юм гол шалтгаан гол найдвар бол бид нар хизээ нэгэн цагт эзэнтэй уулзнаа гэсэн найдвараар бид нар явж байгаа юм аа. Тэгээ та өнөөдөр ингээд цуглаанд явахаас залхмаар санагдаад ч юм эсвэл бол одоо яад юм те. Надад тийм үе байдаг байхгүй юу сүм юм бэ гэх бодох үе. Ингээд үйлчлэлтэй ядраач юм эсвэл ингээд ямар нэгэн асуудал үүсэж ч юм уу те. Цуглаанд ямааргүй санагдах тийм үедээ би яагаад юм бодож байгаа юм бэ те. Би өнөөдөр цуглаанд яваад эзнийг таньж мэдээд би үнэхээр ирээдүйд одоо мөнхийн улсад орно шүү дээ гэж дотроо ингээ өөрийгөө тайвшруулж ингэж тайлбарлах юм бол одоо нөгөө асуудлууд чинь айгүй юм жижигхэн харагдаад эхэлдэг тий. Тэгэхээр хамгийн гол нь бид нар найдаж байгаа юмаа одоо тэр найдаж байгаа юмдаа ингээ зуураад түүнийг ингээ бодоод явах юм бол бидний одоо өмнөх зүйлсүүд арай жижигхэн болж эхэлнэ мэн. Тэгээ тийм найдвар байхгүй ингээ зүгээр цуглаанд яваал л да. Амар залхмаар өстэй тий. Өнөөдөр ямар дуу явах вэ гэх. Нөгөө л дуугаа ингээл яваад ч юм уу. Ингээл за өнөөдөр юу яаж залбирах уу, яах уу, өнөөдөр яах уу гэл ингээл нэг тийм цуглаан нэг тийм зүгээр л энгийн болцсон тий. Хамгийн гол нь бид нар яг юм найдвараа дотроо тэгж үргэлж байх юм бол бидний өдөр болгоны маань үйлчлэл үнэхээр үр дүнтэй, үр жимстэй бас үнэхээр эзэн далдрыг өргөсөн утга учиртай тийм үйлчлэл байх болно. Амен. Тэгээ зарим хүмүүс л болохоор итгэж биш бид нар итгэж хүмүүс л болохоор одоо мөнгө төрөг ингээд сонирн биш болчихж штэ. Яг мэдээж чухал л да. Тэгэхээр тэр нэг бүх зүйл нь биш болчихдаг те. А бид нар өөрт хэрэгцээтэй байсан ч гэсэн өөр бусад хүмүүсээс санхүүгээр өрөөх одоо ийм зүрх сэтгэл бидэрт байдаг байгаа. Амен.
Тэгэд итгэж биш хүмүүс болохоор одоо ингээд яаж мөнгөтэй болох вэ те? Одоо яаж би одоо ингээд бусдад өөрийгөө хүлээн зөвшөөрөх вэ гэдэг ч юм уу те? Одоо ингээд амиа орлож байгаа хүмүүс амар их эд баялагтай болоод ингээд амар ингээд баяжаад ингээд бүр ингээд мөнгө төгрөг ингээд тоолохоо болж байгаад тэр хүмүүс бүр ингээд дампуурж байгаа байхгүй те? Дампуураад ингээд өчтөчнөө ингээд сая долларын компани налог болоод унаад дампуураад туйлдаа хүрсэн чинь өчнөө 1000 сая долларын байшинтайгаа үлдчихэж байгаа байхгүй юм ээ. Тэгсэн чинь тэрийг өөрт энэ би юуч болчлаа гэдэг ингээд. Тэрнээсээ болоод амиа орлож байгаа хүмүүс байна. Тэгтэл Солонгостойгоо бид нар ямар найдвараар бас энд ажил хийж байгаа гэхээр тэр байшингийг л авчих юмсэн. Тэр байшингийнхын төлөө бид нар өнөөдөр харлаач толтох юм ингээд ажил хийгээд амьдарч байгаа байхгүй тий. Тэгэхээр хүмүүсийн найдвар юм зүйл аягүй сонин тий. Тэгэхээр бидний найддаг зүйлс материалын зүйлс бас үнэхээр байх ёсгүй. Амен. Тэгээд үнэхээр хамгийн одоо гол зүйл маань юу вэ гэхээр бид нар эзэнтэй үнэхээр үргэлж мөнхөд хамт амьдрнаа гэсэн энэ найдвар маань бидний дотор үргэлж ингэ баяр хөөргийг өгч амьдрах утга учраар биднийг дүүргэдэг байгаа. Амен. Гэхдээ ер нь энийг та нар мэднэ үстэй тий. Тийм мэднэ тий. Тэгэхээр мэддэг ч гэсэн үүнийгээ бодохоор нэг гоё болдог тий. Бид нар тэгдэж тий. Зарим нэг дуу мог сонсохоор ингэ тэр дуу мэддэг ч гэсэн дахиад сонсохоор нэг гоё байдэн ш тий. Яг адилхан. Бид нар ингэ найдвараад наа шүү. Бид нар мөнхөд мөнхөө усад орно шүү гэж найдвараа дотор ингэ байлгах юм бол ингээд дуулмар санагддаг тэгэхгүй. Тэгэхээр энэ найдвар нь бидэрт нөхөр баяр хөөргийг өгдөг байгаа маа хэмээн. Тэгээ бүгдээрээ Иремья номын 17-гийн 7 дугаар ишлэл дээр өчье. Тэгээ Иремья номын 17-гийн 7 дээр маш гоё ишлэл байгаа маа. Тэгээ эзний үг, эзний энэ ишлэлүүд нөхөр бид нарыг үнэхээр хүч чадлаар дүүргэж үнэхээр найдвараар бас үнэхээр бэлхаадаг байгаа хэмээн. Тэгээ Иремья номын 17-гийн 7 дээр ийм ишлэл байгаа байхгүй юу? Эзэнд итгэдэг бөгөөд итгэл найдвар нь эзэн байдаг хүн ерөөлтэйе. Амен. Тэгэл эзэнд итгэдэг гэж байгаа байхгүй тий. Тэгэд итгэл найдвар нь эзэн байдаг тий. Хэн нэгэн хүн биш тий. Хэн нэгэн одоо ажил компани биш тий. Одоо би одоо жишээлбэл Apple компанид ч юм уу Google компанид л орчвол миний амьдрал одоо баталгаатай боллоо гэж бодох нь бас өрөөсгөл байгаа. Үнэхээр тэр хүний итгэл найдвар нь хэрвээ эзэн байх юм бол би үнэхээр юу ч мөнгөгүй байсан ч гэсэн үнэхээр эзэнд итгэж чадах юм бол тэр хүн ерөөлтэй гэж байгаа байхгүй. Амен. Бид нар заавал эд баялагаар бид нар өөрсдөө ерөөлтэй гэж бодох нь айгуу тийм буруу байгаа юм л та. Тэгэд ямар ч гэсэн мөнгө гэдэг бол эд хөрөнгө гэдэг бол бүх зүйл биш те. Магадгүй яг та нарын зарим бодож иж магадгүй те. Энэ өөрөө мөнгөгүй болохоор ингэж ярьж байгаа юм аа гэдэг ч юм уу те. Тэгээд заримдаа ингээд надад хэрэгтэй мөнгө байсан ч гэсэн ингээд би ингээд хүмүүст өгдөг байхгүй юу. Ингээд өрөөдөг тий. Тийм тохиолдлууд байдаг. Чи бүгд амар сонио хараад ингэж харна. Яг хөө зарим ингээд найзуудаа ч юм уу өөр хин нэгэнд яг ингээд зөөлдөг. Гэхдээ заримдаа зөөвшөд ивэждэг байхгүй юу. Ягаад гэвэл та нар юу тарин түүнийг хураана гэдэг энэ эзэн үг байгаа байхгүй тий. Энд чинь найдвар байгаа байхгүй тий. Би энэ хүнд өгж байгаа энэ хүнээс эргүүлж авах биш эзэн надад эргүүлж төлнө. Тэгээ ийм итгэл ийм найдвар бидэнд байна тий. Энэ бол найдвар байгаа байхгүй тий. За энэ хүмүүст өгөхгүйг нь мэдхгүй тий. Зарим хүмүүс биднээс мөнгө зайлаад алга болчихдээ шүү дээ. Тэгээд ингээд нэххээр чи өглөө юм гэлтэй. Тэгээд тэр хүнээс мөнгө ингээд эргүүлж нэхэх бас айгүй хэцүү байдаг тий. Ингээд надад мөнгөний хэрэг болчлаа чамд нөгөөт чинь боломжтой юу гэлтэй. Тэгэхээр заримдаа зүгээр тэрний оронд өөр найдвар бидэнд байгаа ч зүгээр тэр хүнийг зүгээр ивээч тий. Тэгээ эргүүлээд эзэн бол угаас ямар нэгэн байдлаар бидэрт өгөх байгаа юм. Тэгээ та бүхэн бас үүнийг туршиж үзээрэй заяа. Нэг за 1000 моноор биш заяа. Та бүр зөрөгтэй өгөхгүй тий. 200,000-аар ч юм уу шүүд ивээчихгүй шүүд. Заавал зээлэх биш тий. Яг би ингээд миний боломж байгаад ингээ яах юм бол би бол мэдээж ерөөн тий. Тэгэхээр та бүхэн бас үүнийг амьдралдаа хэрэгжүүлж үзээрэй заяа. Бид нар ямар нэгэн зүйлийг хэрэгжүүлж үзэхээс нааш тэрний үр жимсийг бид нар хязгаарч авахгүй байхгүй тий. Луун тарина гэж ингээл ном сонингоос би амьдралдаа нэг ч удаа төмс тарж үзээгүй л тий. Тий. Тарж үзэх юм бол мэдээж ургах бах тий. Яг адилхан тий. Ямар нэгэн зүйлийг тарих юм бол тэр нь эргээд бидэрт ингээд ургаж ирнэ. Хэмээ. Тэгэхээр та бүхэн хийж үзээрэй заяа. Ингэртээ очиж байгаа бодож байгаа ч юм уу тий. Ингээд танд хин нэг хүн ингээд танаас мөнгө зэлцсэн юм биш тий. Магадгүй та ингээд өнөөдөр уцаар яриад
За найз нь чамайг ивэж гинэ. Есүсийн нэрээр ивэж гинэ гэд хэлээд үзээрэй заяа. Тэгэхээр нөгөө хүн чинь эзнийг хүлээж авах юм бэлээ мэдэхгүй байхгүй те. Тэгэд нэг сумаар бас хоёр талаа боодож бас болж шít те. Энэ хүн яагаад ингэж юу? Яагаад ингээд ийм их мөнгөийг ивэж юу те. Тэгэхээр ингээд ийм их зүйлсүүдийг бид нар хийж үзчихэж ингээд ургаад тэгээд тэр нь ингээд бидний амьдралд ингээд биелээд ирэх юм бол бидний найдвар ингээд илүү ихээр сэргэн. Амен. Тэгээд ямар ч юм бүгдээрээ бас итгэлээр найдвараар ингээд аливаа зүйлсүүдийг бас хийцгээе. Амен. Та бүхэн үгийг туршиж үзээрэй. Амен. Тэгээд Библиэлд тийм ишлэл байдаг шүү дээ. Эзэн сайн гэдгийг амсаж үз тэ. Амсаж үзээгүй хүн бол мэдэхгүй шүү дээ. Амсаж үзсэн хүн л тэрийг мэднэ шүү дээ. Хар тамхинд донтцсон хүмүүс байдаг шүү дээ. Ингээд тэрийг ингээд амсаж үзээд мэдрээд ингээд донтцсон болохоор тэрнийхэн төлөө бүх юм өгж байгаа байхгүй тий. Мэдээж за нэг арга ядсал жишээ байна л да тий. Эзнийг бол бидэрт бас хар тамхи шиг үйлчлэх ёстой байгаа тийм тий. Амен. Тэр бүр ингээд өдөр болгон уншаад энэ үгээр яа нэрэ гэлээ. Заримдаа ингээд стресséнд ороод ингээд амар хэцүү болцсон ингээд явж байдаг байхгүй юу. Тэр үед ингээд Библи уншаад ингээд өө нэрээ тийштэй нэр ийм үг байдаг штэ ингээд бодохороо ингээд нэг гоё ингээд уучраад ингээд нэг гоё болоод ингээд их гоё болдог нэг гоё сайхан хоол идсэн юм шиг болдог гэхдээ заримдаа үлсэж чад хоол идэхэр нэг гоё болдсон штэ. Эзний үг гэсэн яг адилхан биднэрт шимт хижээл болдог байгаа те. Амен. Тэгээд стрессэнд орсон үед бас Библи уншаад үзээрэй заяа. Тэнд тэр стрессийг тайлах арга замууд бас байдаг шүү тий. Яг тэгвэл энэ үг бол амьд үг. Эзнэр ингээд шалгагдсан ингээд юм амьд үг байгаа амин. Тэгэд 1-р зууны үед ингээд итгэгч нарыг ингээд юу яаж байгаа штэ. Есүс Христ үнэхээр яг итгэж болохоор хүн үү тий. Есүс Христ 2000 жил өмнө төрсөн ч юм уу, төрөөгүй ч юм уу, тийм хүн байсан ч юм уу, байгаагүй ч юм уу тий. Ингээд биднээс зарим нь мэдгүй шүү дээ. Яг ийм хүн байсан ч юм уу. Магадгүй зарим хүмүүс Чингис хаан гэж байсан ч юм уу, байгаагүй ч юм уу гэл тээ. Тэгэхээр бид нар ийм Баттайх сурвалжийг бид нар олох хэрэгтэй байгаа тий. Тэгэхээр та нар заавал Библиэс биш заяа. Өөр хүмүүсийн одоо юм Ромын ч юм уу, Грекийн ч юм уу, 1-р зууны үеийн түүхэн одоо юм уран зохиолын ном ч юм уу, нийтлэл бичдэг хүмүүсийн их номуудыг уншихаар Есүс болон одоо Понти Пилатын тийм захирагчийн тухай амар сайн гардаг байхгүй. Ягаад гэвэл 1-р зууны үед энэ бол бүр амар онцгой үйл явдлаас болсон байгаа байхгүй тий. Тэгэхээр хүмүүс Есүс Христ гэж одоо ийм манлайлагч юм өдөрдөгч байсан. Тэр бол ингээ босгоч байсан ч гэдэг ч юм уу тий. Хүмүүс номнууд дээр Есүс Христийн талаар тиймэрхүү зүйлсүүдийг бичсэн байгаа. Тэр 12 хүнийг дагалдуулж гисэн ингээл. Тэр итгэвч биш хүн Есүс Христийн талаар тэгж бичсэн байгаа байхгүй тий. Тэгэхээр иймэрхүү өөр уран зохиолын номнууд ч юм уу бид нар Google-с бичих юм бол зөндөө юмнууд гарч ирнэ тий. Грекийн зүгээр уран 1-р зууны үеийн уран зохиол түүхэн ном амыг уншихаар Есүс Христийн тухай бид нар ингээ олж авч болно. Амен. Тэгэхээр Есүс Христ гэдэг бол үнэхээр түүхэн хүн байгаа. Тэгэд хүн ингээд өөрийнх нь зөв гэж бодож байгаа зүйлийн төлөө амиа өгдөг, тий. 1-р зууны Христэд итгэгчдэрийг Ромынхан ингээд одоо гладиатороо тулалддаг шүү, тий. Тим юм одоо юм стажанд оруулаад хэрвээ та нар Христэд байхгүй гэж хэлэх юм бол та нарыг эндээс гаргая. Хэрвээ Христ байгаа гэж та нар хэрвээ ингээд болцоор байх юм бол та нарыг одоо ингээд арсланд барьж өгнө гэх. Тэгээ хүмүүс ер нь хүний мууд дуртай хүн гэдэг ер нь айгүй тийм онцгүй тий. Хин нэгэн ингээд муу жишээлбэл ингээд зовж явах юм бол тэрийг хараад ингээд бахаа хангадаг ч юм уу тий. Ингээд хүмүүсийн дотор нэг тийм ингээд муухай бодлоод ер нь байдаг ш тий. Тэр байдлыг харах гад эсчжаан дүүрэн хүн цугладаг байсан байгаа байхгүй. Тий хүн зовж тэгж өгөхөс тарчилж өгөхийг харах гад тий. Тэгээ тэр үед ямар хүмүүсийг ингэж барьж хордог байсан мэ гэхлээр Христийн дагалдагчаар зүхтааж байгаа баригдсан ч юм уу тийм хүмүүсийг итгэлээсээ хэрвээ чи няцахгүй байх юм бол Христ байгаа гэх юм бол чамайг арсланд хайж өгнө. Тэгэд ингээд хүмүүс итгэлээсээ болж зэрэг арсланд ингээд бариулж исэн баг. Тэ? Амар олон хүн тэ. Тэгэхээр олон хүн энэ Христ байгаа гэдгийг хүлээн зөвшөөрж ирсэн энэ түүхэнд бичигдсэн зүйл болохоор яг нэг ийм үйл явдал 1-р зуунд болсон юм байна тэ. Есүс Христ үнэхээр байгаа юм байна. Гэт ингээд жоох юм логик талаас нь бодох юм бол Есүс гэдэг хүн байгаа. Есүс гэдэг хүн байгаа нь ойлгомжтой юм байна. Тэгвэл би энэ хүний бүх үгэнд итгэнэ. Дараагийн зүйлсүүд нь автоматар ингээд явчих байгаа юм байна. Тэгэхээр ийм найдвартай бас бид нар ингээд найдаж болохоор хүн байгаа тий. Бурхны шиг бас 100% хүн 100% бурхан гэдэг байгаа шүү тий.
Урд нь энд нэг ах хурж ирээд гэрсэл хийжээс те. Ингээд Есүс бурхан багш маань гэж яриа. Тэ. Яг бурхан багш нь үнэн багхгүй те. Багш штэ тэр чинь те. Тэр чинь Есүс чинь бурхан штэ. Бурхан багш гэж тэр хүн бас зөв дуудсан байгаа юм. Тэгээд хүмүүс ингээд эзэнтэй харилцахдаа заавал ингээд амар гой гойгоор залбирах тийм ч шаардлага байхгүй те. Манай нэг найзын цуглаан дээр нэг ийм үйл явдал болсон байна л да. Ингээд нэг хүн ингээд итгэж болцоод ингээд амар юм халуун. Тэд нэг ч удаа ерөөсө залбирч үзээгүй. Тэгсэн чинь ингээд маа тэр найзын цуглаан болохоор бид нар чинь 4 давхрт гарч чикнэ идчихсэн шүү дээ. Тэд нар ингээд өөрсдөө хоолоо хийж идэж мэдээд ингээд юм. Бас цөглөлгөө цугладаг юм цуглаан баггүй. Тэгээ хоол болцоод нөө шинэхий итгэгчээгээ залбируулж байгаа байхгүй. За чи одоо ингэ залбираад үзтээ гэж тэгсэн. Нөгөөх нь би залбирна гэж юу гэ. Тэг чи хүчтэй анх удаага залбирж үзэж байгаа те. Тэгсэн үдэ анаал сайн уу зэ ингэ залбирсан. Айгуу тийм эзэнтэй уулзсан байгаа байхгүй те. Айгуу тийм мэдчлээд те уулзж байгаа байхгүй те. Тэгэхээр ингээд тэр хүн ингээд эзэн ингээд байгаад ингээд итгэхэд найдаад байгаа байхгүй те. Амен. Тэгээд ямар ч сан бүгдээ эзэнд итгэл найдвараа бас үргэлжлүүлэн үнэхээр тавьсаар байцгаая. Амен. Тэгээд зовлон бэрхшээлтэй үедээ ингээд зарим хүмүүс юу яадаг те. Ингээд зовлонтой хүмүүс ингээд найдвар байхгүй Христийн талаар мэдгүй байгаа шүү дээ. Мянга ингээд гандан дээр очиод ном уншуулад ч юм уу бөөгөр яваад ингээд яваад үдцсэн те тийм хүмүүс ингээд найдваргүй болсон ч юм уу. Бэрхшээлхэн зовлонгийнхын туйлдаа хүрсэн байгаа хүмүүс би амар их тийм ингээд мэдээнүүд ингээд үзчихсэн байхгүй. Цаашдаа ингээд амьдрч чадахгүй ингээд мөнгө санхүү хэцүү болсон ч юм уу тийм амар ингээд өрөнд ороод бүр ингээд дийлж чадхааргүй болсон хүн эхнэрээ халаад хүүхдүүдээ халаад дараа нь өөрийнхөө амийг хорлцсон байгаа байхгүй. Найдвар байхгүй тий. Тэгээд Библиэлд тийм үг байдаг шүү дээ. Амьд байгстын дунд хинт ч гэсэн найдвар байдаг юм аа. Тий. Хэрэг бид нар амар зовлон бэрхшээлтэй ингээд явж байгаа ч гэсэн хэрэг бид нар амьд л байх юм бол биднэрт юу байгаа вэ гэхлээр найдвар байгаа. Тэгээ энэ үгийг би хэлээгөө. Библи маань хэлсэн байгаа. Тэгэхээр бидэрт Христэд итгэж хүмүүс найдвараар амьдран гэж юм чухал байгаа тий. Тэг Еврей намын одоо ийм Еврей намын 19 дэх эшлэлээр ийм ишлэг байгаа байхгүй юу? Яг би эндээс хараад өгчээ. Еврей намын 6 дугаар бүлэгнээ 19 дэх эшлэл. Энэхүү найдвар бидэнд сэтгэлийн зангуу мэт байдаг бөгөөд найдвартаа ба хөдөлгөөнгийн мөн хөшиг дотор нэвтрэн ордогоо гэж байгаа тийм. Энэхүү найдвар бидэнд сэтгэлийн зангуу гэж байгаа байхгүй тийм. Далаа дээр хөлөг онгоц зангуутай байдаг тийм. Тэр зангуу юу гэхээр ингээд доошхоо хүнд юм хайхаар тэр усан онгоц далаа дээр ямар нэг салхимал юмд ингээд тугдахгүйгээр яг ингээд доор ингээд байж идэг тийм. Бидний ч гэсэн найдвар байна, бидний сэтгэлийн зангуу байх хэвээр. Амьдралд зовлон бэрхшээл ирэхэд тэр зангуу бидрийг ингээ барьж явах хэрэгтэй байгаа тий. Амен. Тэгээ би ингээд заримдаа ингээд гэртээ дуу мод зохиох гэж үздэг байхгүй. Баахан дуу сэглээ хийцэн тий. Дөрөв мөцөрч яваал сэглээ хийцэн. Тэгэл заримдаа ингээд залбирж байгаа ч юм уу ингээ явж байгаа дууны үг мөгний санаа орж ирэл тэрийг бичдэг байхгүй. Тэгээд миний зохиож ирсэн нэг дууны одоо тэгэж эхэлдэг байхгүй. Ингээд сэтгэл мэн тэгээ одоо сэтгэл мэн ингээд далайн давалгаа шиг байна тий. Гэхдээ би таны үгээр би өөрхийн сэтгэлийг одоо тэр дотор тогтоон барьж байна. Хэрвээ ингэж Библийн тэр үг байхгүй бол би одоо арх уучих гэдэг гэдэг ч юм уу тий. Тэ ингэж бүр ингэж найдварг болсон бүр ингэж яавалч яа тий. Тим хүмүүс байдаг шүү дээ. Яасан ч яах вэ? Бүр ингэ найдварг болсон бүр ингэ. Тэгээд ингэ юу ч хийсэ яах вэ тий. Ингээд итгэл найдварг болсон тэгээ бүр ингээд тэрнээсээ болоод ингээд нэг тийм болцсон хүмүүс явж идэв штэ. Тэгэхээр тийм байдалд орохгүй тулд бидний сэтгэлийн зангуу одоо энэ Библийн үг байх хэрэгтэй. Амен. Тэгээ та нар ингээд бодоорой заяа. Зовлонтой байгаа үедээ зангуу гэж хэлчих заяа. Зангуу. За тэгэхээр зангуу гэдэг үгийг хэлэхлээр за зангуутай ч холбогдолтой юу гэдэг лээ. Юу л сэтгэлийн зангуу болдог гэдэг байгаа шүү тий. Сэтгэлийн зангуу. Зангуул гэж бод хэлээрээ заяа. Тэгэхээр өөрөө ирэхгүй
би ч бас нэр итгэж хүн шүү дээ гэж юм найдвараар та ингээд өөрийгөө тайтгаруулаарай амин. Тэрнээс иш битээ ингээд өөр зүйл рүү яагаарай. Итгэж тип биш. Манай ингээд итгэж найзуудын дунд тийм хүмүүс бас ингээд мэрсэр байгаа тий. Ингээд амар ингээд итгэж хүн шүү дээ уг нь тий. Тэгсэн чинь ингээд амар амьдралд нь хэцүү юм тохиолдсон чи уйлал ганц пив задлаас ч юм уу тий. Ингээд арх марх ууцсан ч юм уу тий. Ингээд ойлгохгүй байна. Итгэж хүмүүст хэлсэн ч гэсэн та нар ойлгохгүй байна. Та нарт та залбир л гэдэг юм. Та нар ойлгохгүй шүү дээ гэл ингээл. Тэгээ бид нар залбир гэхээс өөр юу хэлэх юм бэ тийм биз дээ. Тэгэхээр угаасаа хэрэг бид үүнд итгэж байгаа бол бид нар залбирах хэрэгтэй. Тэр хүн итгэхгүй байгаа учраас залбирахгүй байгаа байхгүй тийм биз дээ. Тэгэхээр итгэл нь бидэнд найдварыг төрүүлдэг байгаа тий. Зовлон дотор баярл тий. Найдвар дотор төвчээртэй байна. Зовлон юу лээ? Найдвар дотор тэгээ та нараас мэдж байгаа тий. Тэгэхээр бүгдээрээ би бас их амар илүү олон талаа юм ярихыг хүссэнгүй. Угаасаа амар Библийн гүн гүнзгээ тайлбарлах тийм одоо юм мэдээлэл тийм амьдралын боломж тийм чадвар надад одоохондоо бас жоохон мөхөс байгаа тий. Яг тийм зүйлсүүдээ сураад ингээд өөрийгөө хөгжүүлээд ирэхин цагт би та бүхэнд илүү гоё зүйлсүүдийг бас ярьж өгөх. Илүү гоё амттай гоё юмнуудыг ярьж болно тий. Өнөөдөр ингээд би зөв өөрийнхөө л юм яриа л да тийм үстэй. Та нар ингээд найдвараар амьдраарай. Амен. За. Тэгэд итгэж биш хүмүүс бас бид нар тэгж боддог те. Одоо бидний хайртай хин нэг юм байна ингээд нас орчхаар итгэж биш хүмүүс ингээд мэдээж гашууддаг те. Бид нар ч гэсэн ингээд сэтгэлд минь гашуун. Яг ингээд бид нар итгэгч гэхдээ бидний гэр бүлийн хин нэг юм байна. Итгэж биш байгаад нас орчхоор бид нар амар хэцүү болдог те. Тэр итгэж биш хүмүүсээс илүү ингээд гашууддаг яг үнэндээ. Яа тэгвэл тэр хүмүүс мөнхийн улсад ороогүй бурхныг мдээгүй учраас хаана очиж байгаа ойлгомжтой гэж бодохороо ингээд хэдэн 7 хоног моногоор ингээд бүр айгүй хэцүү тэр хүний талаар ингээд бодоод ингээд явдаг те. Харин бидний ингээд ойр дотны хин нэг юм итгэж байгаад мөнхийн улс руу явхад бид нар би одоо энэ ээжтэйгээ те найзтайгаа хизээ нэгэн цагт бид нар ингээд мөнхийн улсад уулзнаа те. Итгэж биш хүмүүс аав ээж ч юм уу хайртай хин нэгнэд ингээд хагцсахын цагт гашуудаад ингээ уйлаад те айгүй бүр амар хэцүү байдалд ингээ ордог те ямар ч найдвар байхгүй. Яа тэгвэл Библийн найдварыг мөнхийн амьдрал гэдэг найдвар тэр хүмүүсийн дотор байхгүй учраас ингээ бачуурж байгаа байхгүй те. Би Монгол толготны 100 эрхэм үзэж байгаа Пунцгийн Бадарчийн нэвтрүүлгийг үзэж байгаа байхгүй. Тэгсэн чинь ханыхын талаар ярьж байгаа байхгүй. Хань нь ингээд дүүртэн 50 хэдэн жил амьдарч агаад тэгээд нас орж байгаа. Тэгсэн чинь ингээд яг ингээд тэр хоёр хүн чинь ингээд амар олон жил хоёул амьдарч байгаа шүү дээ. Тэнгүүтээ ингээд ажил явдал нүүл явдал ингээд болоод гэрээр нь 3 хоног хүмүүс орж гараад ингээд явсны дараа яг гэртээ ганцаараа үлдсэн чинь тэр хүн бүр ингээд яг тэр үед л хүний дотор амиа орлох бодол төрт юм байлаа гэж байгаа юм. Амар олон жил хамт амьдарсан хүн нь одоо ингээд байхгүй болчвол амар хэцүү шүү дээ. Тэгэхээр тэр хүн яг тэр тэгж байгаа. Тэр хүний дотор одоо юм цөхрөл юм найдвар байхгүй байхгүй тий. Хэрвээ тэр хүний гэр бүлийн хүний нэтгэж байсан бол анга хизээ нэг цад ингээ бид тэр хүнтэйг ингээ уулзнаа гэсэн одоо юм найдвар байгаа шүү дээ. Амен. Тэгээ би тэрийг үзээд ингээд ингээ уйлж байгаа байхгүй. Яг ингээд тэгээ бас нөгөө талаар айгу баярлж байгаа байхгүй тий. Одоо ингээ манай ихнэр итгэгч тий. Ингээд ингээ бодохоор ингээд унтж байгааг нь харахаар тий ингээд за ямар ч сан хоёлаа ингээд хизээ нэг цагтсан ч гэсэн тий. Хоёлаа ингээ мөнхийн улсад уулзнаа гэсэн юм найдвар ийм итгэл байгаа. Итгэж хүмүүс бас үүгээрээ даваа байна л та амин. Тэгээ тэрнгээр одоо ингээд өөрийгөө хөглөх ч юм уу те. Ингээд тэрийг ингээ бодохоор за ер би Библийг уншия. Бас ингээд янз бүрийн юм бодож байна доо би чинь. Тэгээ тэрнээсээ болоод ингээ Библийг унших юм ингээд нэрээ бид нар чинь ингээд нэг гоё найдвараар бэлгсэн хүмүүс шүү дээ. Гэт ингээ босч байгаа байхгүй тий. Нэгдүгээр Тесалоник гэдэг ном байгаа. Бүгдээрээ тэр номноос нэг ишлэлийг уншъя. Нэгдүгээр Тесалоник номны 4:13 дугаар ишлэл тэр юм ишлэг байхгүй. Тэн дээр болох ямар ишлэл байгаа гэхлээр харин ах トゥ нараа олсон уу те? Харин ах トゥ нараа нойрсон хүмүүсийн талаар та нар мэдлгүй өнгөрөхийг бид хүсэхгүй байна. Эс тэгвээс та нар ямар ч найдваргүй босод хүмүүсийн адил гашуудах вэ?
Учир нь хэрэв бид Есүс өгсөн бөгөөд амьсан гэрэгт итгэдэг бол Есүс дотор нойрсон хүмүүсийг Бурхан түүний хамт бас тиймхүү авчрах болно. Библиэлд ингэж бичигдсэн байгаа. Амин. Тэгэл энэ л яг одоо тэр найдварч юм байгаа байхгүй тий. Бидний одоо итгэлийн гэр бүл дотор итгэж хүмүүс мань хөрөө нойрсох юм бол эзэн тэр хүнийг амьлуулах болно. Тэр хүнийг авчруулах болно. Бид тэр хүнтэйгээ уулзах болно. Тэгээд энэ чинь Библиэлд бичигдсэн байгаа хэвчл байгаа. Амен. Тэгээд ямар ч гэсэн тэгээд нэг бүгдээрээ бас дахиад нэг ишлэгийг уншия гэж бодож байна. Тэгээд нэгдүгээр Ром номны 15 дугаар бүлэгний гэдэг гэдэг. Ром номны 15 дугаар бүлэг 1:13 дугаар ишлэл дээр. Зүгээр 1:13. Нэгдүгээр биш. Нэгдүгээр Петр 1:13. Тэг нэгдүгээр бисаа буруу яаж. Нэгдүгээр Петр 1:13. За яах вэ? Тэгэл буруу зүрх хэлжлээ гэдэг хэвчтэй. Энэ л гэдэг. Нэгдүгээр Петр 1:13. Нэгдүгээр Петр 1:13 дээр аюу гоё ишлэл байгаа. Тиймээс та нар оюун санаагаа үйлдэлд бэлтгэж, эрүүл ухаантай байж, Есүс Христийн илчлэлтээр та нарт өгөгдөх нэгүсэлд найдвараа бүрэн тавиа. Ингээд ингэж байгаа тий. Тэгэхээр цаашаага ингэж явъя. 14 дэх эшлэлээр ийм ишлэг. Дуулууртай хүүхдүүдийн хувьд мэдэхгүй байхад чинь та нарт байсан үрдийн хүсэлт ачаалдаа бүү нийцүүлээ. Гэт ингээд энэ ишлэл байгаа тий. 13 дээр ингэж байгаа тий. Оюун санаагаа үйлдэл бэлтгэж гэдэг гэж байгаа. Бид нар хэрвээ найдвараар дүүрэн бэлгсэн найдвараар бэлгэж байх юм бол тий бид нар оюун санаагаа үйлдэл бэлтгэх нь тий гашуудаад ингэж явахын оронд бид нар ингээд найдаж ч тий Библиэлд нэг тийм түүх байдаг тий ингээд 10 охин байгаа байхгүй юу биш 5 охин билөө тий 5 охин тий тэгсэн чинь ингээд хөргөн болох залуу ингээд ирнэ. Тухайн ихэнх соёлын юм да тий. Бид нар Монгол учраас тийм соёл байхгүй тий. Тэр орны соёлоор бол ингэдэг гэж байгаа байхгүй. Охтууд ингээд хүнтэй суун гээд өөрсдөө бэлддэг байгаа байхгүй тий. Тэнгүүтээ ингээд нэг тос мосоо бэлдээд тий. Одоо өөрийнх нь хүлээж одоо бэрээ болгож авахар тэр одоо тэр залуу тий одоо хүлээн тий. Хизээ ирэхэд тэд нар мэдхгүй хурж ирэхэд бэлэн байгаа хүмүүсийг ингээ аваа явдаг байхгүй тий. Тэгээ тэр хүмүүс одоо ингээд хормын хүсэлтэй байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд би одоо хорбай андаа гэд найдаад ингэж явах юм бол тэр хүн тэр тос мосоо бэлдээд нөхрөө хүлээж ингэсэн байгаа тий. Тэр яг зүгээр энэ маань юу хэлээд байгаа вэ гэхээр хизээч эзэн ирж магадгүй тий. Найдах хэрэгтэй. Хэрвээ ингэж найдаж чадах юм бол бид нар ингэж яах вэ гэхээр бид нар тосоо бэлдэх хэрэгтэй байна. Ингээд өөрсдөө одоо ингэ бэлдэх хэрэгтэй. Өөрсдийнхөө одоо бодол, үг яриа, санаа, амьдралаа тий эзний тахалалд нийцэж гинүү, нийцэхгүй байна гэдгээ бид ингэ бэлдэх хэрэгтэй байгаа юм байна. Тэгэхээр найдвараар энэ хүний чинь хөдөлгөөд байгаа байхгүй юу, юм байна. Тий, тэгээд ямар ч цаа та бүхэнтэй үг хуваалцъя гэд өнөөдрийн газар зогслоо. Тэгээд бас миний та бүхэндээ бас чадан ятан ойлгуулахыг хүссэн одоо зүйлсийг юм та нараас ойлгос. Угаасаа та нар мэдж байгаа тий. Та нар мэдж байгаа шүү дээ. Тэр хамгийн гол нь та нар мэдж байгаа зүйлсүүдийг нэг сануулах гад тий. Нэг сэрүүлэг болох гад бас энд зогсож байна юм байна. Тэгэхээр та нар бас бодоорой заяа. Бид нар ингэж би ч одоо итгэж хүн шүү дээ тий. Бас нэг итгэж хүн байна да нэг залбирая та тий. Би заримдаа ажлаа тарж явчаад ингээд амар ядарч мадах цайж ухтаа тэгдэг байхгүй. За нэг залбирчдээ юм уу гэлтэй. Заримдаа ингээд юуны талаар залбирхаа мэдэхгүй байгаа үедээ нөгөө нэг итгэлийн тонх мох эзний нөгөө нэг заасан гуйлт мултай хэлдэг байхгүй. Тэнгэрт байгаа бидний эцэг минь таны нэр ариунаар дуусгахтаа гэл. Тэгээд энэ ишлэлийг энэ үгийг хэлэхдээ миний ингээд залбир цааш ингээд ургаа явчихдаг байхгүй. Таны нэр ариунаа таны хаанчлал те бид өртөнгөд явуулчихсан л бидний өөрийгөө уучлаач муучлаач гэл. Ингээд энэ үгийг хэлэхдээ за би хэнийг гомдоолаа хинд мох үг хэллээ те. Хэнийг би тэнийг гэж хэллээ мэлээ гэл ингээд бодоол бурхан бид тэр хүнийг тэгж хэлсэн болов уу гэл ингээл энэ залбирч ингээ хөврөө явчихж байгаа байхгүй.
Та нар юуны талаар залбирахаа мэдэхгүй бол ядаж энийг уншчихаа тий. Ингээ майн шиг тий. Энд чинь гэхдээ бас амьд байна байгаа байхгүй тий. Ингээд бид нар нэг цэжилсэн байдэн ш тий. Өчтөр бид нөгөө цуглаан дээр 6 цагт ирээд нэг хэсэг бүлэг хүмүүс залбирлаа. Залбирлаа тэгж дуусгаж байна. Тэнгэрт байгаа бидний эцэг юм таны нэр ариунаа дуусгатаа. Нэг нь ч нэг үсэг алдахгүй хэлж шүү тий. Тэгэхээр ингэж бид нар цэжлэх хэрэгтэй байгаа тий. Тэгэд ингэм болвол энэ залбирал маань бидрийг бас цаашаа өөр зүйлсэд бас хөтлөнтэй. Энэ бас бурхан бидрийг та нар юуны төлөө залбирахыг мэдэхгүй болвол ингэж залбираа гэгээд Есүс биднэрт зааж өгсөн эзний заа сонгуульд байгаа. Тэгээ энэгээр л залбир яваад хахад нэг юм болно. Тэгээд ямар ч сүмбүдрээ найдар бас бэлгсэн амьдрцгаагаарай гэж бас та бүхнийг бас өрөөхийг хүслээ. Амен. Тэгээ одоо өөр ч юу ярих вэ те. Тэгээ бас дахиад хизэн загсыг бас мэдэхгүй байна. Тэгээд өөрийгөө бас одоо ингэж яг би өөрийгөө ингэж одоо илүү ингэж юм мэдэх юмс те. Илүү ингэж сураад судлаад те. Ингээ пастор чи ингэж ханаас нь бол ханаас нь гарч ирэл баруун солгоогүй те. Эзра Нехемед шиг ярих юмсан те. Паул маав шиг ярьдаг болчих юмсан гэл боддог аахгүй юу. Тэг яг надад ингэж магтаал удирдаад ингэ байж ах айгу амар байдаг. Өг хуваалц ихлээр ингэ миний хотоод ингэ өвдөн хямраад ингэ. Айгээс. За бурхан минь би одоо юугаа ярих вүлээ те. Ямар ч сан тэгэл өөрийнхөө л бодож явдаг те. Ингээд баримлж явдаг юм аа л ярина гэхээс би ч юугаа ярих вэ те. Ямар ч сан одоо ийм зүйлсүүдийг те. Ийм зүйлсүүдийг ярихад ч гэсэн та тэр зүйлсүүдийг тэр хүний чихэнд ямар нэгэн байдлаар гоё болгоод очоорой те. Тэгж би итгэдэг байхгүй яг үнэндээ те. Миний ярьж байгаа зүйл зарим хүнд амар юм онцгүй санагдах магадгүй те. Тийм болохоор таад ингээд агаар дээр ингээд тэр хүний чихэнд нь явж явах тэр замд нь гоё болгоод ингээ оруулчаарай те. Ингэж бас итгэдэг байгаа юм аа. Тэгээд ямар ч зам бас эзэн үнэхээр та бүхний зүрх сэтгэлд үнэхээр ажиллаа хийсэн баха. Ажиллаа хийж байгаа гэж бас итгэж байна те. Бурхан тэгдэж штэ. Хэрвээ та нарыг магтахгүй, та нар намайг магтахгүй бол те би энэ чулуунуудаас ч би өөртөө алдрыг авч болно гэдэг те. Тэгэхээр үнэхээр бурхан хэнийг ч юуг ч ашиглаж болно те. Бурхан мэрэгдийг хичээхийн тулд мөхс юмсуудыг сонголоо те. Ингээд тэгдэг те. Бардам хүмүүсийг хичээхийн тулд шалахгүй гадуурхагдсан одоо ингэ тиймэрхүү хүмүүсийг сонглоо гэл тэгдэг те. Амар тийм хүмүүс ингэ байдаг те. Би ярьчнаа, би номлочноо те. гэж ингэж ярихаас илүүгээр за би юу ярина одоо яана одоо ингэ бодож байгаа хүмүүсийг бас бурхан бас илүү ашиглах юм боломжтой те. Яг л тэр хүн чинь бурханаас 100% хамааралтай байгаа байхгүй те. За бурхан минь таал байхгүй болол ингэж байгаа. А нөгөө хүмүүс нь болохоор Библийн сургуулиас сурсан мэдлэгээр бүр ингэ зодоод байгаа байхгүй те. Яг мэдээж энэ мань теологийн зүйл маань маш зөв бидний итгэлийг өсгөж өгдөг те. Зарим талаар нөгөө хүн чинь ямар ч юм хайр байхгүй зөвөр сурснараа л Библийн үгээр л хараараас нь ингэж идэх те. Зодоод ташуурдаад ингэ. Бас тийм байдлаас ч бас бурхан хамгаалж байгаа юм билээс мэдхгүй байхгүй те. Гэхдээ би та бүхэнд хэлье яг Библийн үгийг судлах, мэдлэх, Библийн сургууль сурах, теологийн сургууль сурах би үүнийг бүр 100% дэмждэг те. Теологийн мэдлэг бидний итгэлийг өсгөдөг. Магадгүй теологийн мэдлэгтэй илүү одоо хүмүүсийг хайрладаг, бурханд дугуулгартай хүн энд гарч ирээд ярих юм бол те тэр хүн бүр ингээд энд өнөөдөр бүр самарж байгаа шүү дээ бүр ингээд ариун сүнсний бүр ингээд те би тэрэнд агуу итгэдэг байхгүй юу. Тийм болохоор та бүхэн бас Библиэс уншаад мэдлэгтэй байх хэрэгтэй те. Үнэхээр миний ард түмэн миний үгийг мэдхгүйгээс болоод тэр хүмүүст ингээд мөхлөө гэж байгаа те. Тэгэхээр Библийг унших, теологийн сургууль сурах, Библийн онлайн сургалтанд сурах те. Одоо тийм янз бүрийн гой сургалтууд байна шүү дээ те. Тийм сургалтуудад та бүхэн хамрагдаарай те. YouTube дээр байгаа Библийн хичээлүүдийг бас та бүхэн яг ингээд сонсоорой те. Тэгтээ бас нэг юм байна. Одоо ингээд бүх юм амар тийм одоо юу болц сошиал болсон байж те. Тэгэхээр ингээд Библиэс одоо ингээд YouTube-ээс бид нар амар сургаал сонсдог болсон те. Тэгэхээр Библийг ингээд заримдаа ингээд бид нар ингээд сайн уншаад өөр юм болгож ингээд дархлаагүй хүмүүс YouTube-ээс амар сургаал сонсож байгаа байхгүй. Тэгэнгүүтээ тэр сургаалыг сонсохоор чинь YouTube-ч нэг тийм шүүлт мүлт байхгүй шүү дээ те. Монголоор ярьж байгаа юм YouTube-ийг англиар сонсоод тэдэрт ойлгохгүй шүү дээ те. Тэгэхээр ингээд өөр ингээд буруу сургаал ч юм уу тиймэрхүү сургаалуудтай Библийн одоо юм номлолууд Библийн номлолууд гад сургаалууд YouTube дээр ингээд амар их тавигдсан байгаа байхгүй.
Түүнтэй Facebook дээр бас гаж одоо ийм гаж урсгалж авдаг хүмүүс итгэж биш хүмүүс амар найзын хүсэлж аваалаа л тий. Ингээд нөлөөлж байгаа байхгүй тий. Тэгэхээр бид нар бас юуг сонсох вэ, юуг сонсохгүй вэ гэдгээ ялангуяа та хэрвээ ингээд итгэж болоод удаагүй болоод цоглаанд ингээд явж байгаа ахлагч нараасаа тий итгэлээр арай хүчтэй байгаа найзаасаа нэг юм байна. Энэ хүнийг сонсвол юу н яах вэ тий гэдэг ч юм ингээд бас жоох юм мэдээлэлтэй ингээд сонсоосаа. Тэгэхгүй болвол шүүлтгүй ингээд сонсоод байх юм бол та ингээд өөрөө төөрөгдөж шүү тий. Тэгэхээр бас юм аюултай зүйл бас байна тий. Гэхдээ Библиэлд Мараната гэж ч юм уу тий. Тиймэрхүү гой Библийн хичээлүүд амирх байгаа. Та бүхэн бас тэднийг сонсох юм бол айгүй эмх зэгцтэй, айгүй тийм Библийн талаар айгүй зөв ойлголттой болно. Амен. Юм бах реклам ярьж байгаа тий. Тийм ямар ч юм та бүхэн өөрсдөө хөгжүүлээрэй. Библийг уншаарай. Тэгээ болж игэл Библийн сургалт хүрээ та боломжтой бол сураарай, тий. Амен. Тэгээ өчтөр бид нар нөгөө нэг өчтөр юу яалаа л да. Цуглаан дээр залбирсан хүмүүс одоо цэгийг эргэж очлоо. Тэгээд бодохгүй бас одоо нялх одоо хүүхдүүд төр эргэж очино. Тэгээ өчтөр нөгөө бид нар тараа цэгийг очиж байгаа байхгүй. Тэгээ цэгийг очисон чинь гэрээрээ дүүрээ ингээд Библийн нөгөө нэг ээдөрийн цаасан дээр Библийг ингээд бичээд ингээд нааж маацсан байна. Тэгэд ингээд би тэдрийг ингээд хараад байж хата айгуу тийм юу яаж байгаа байхгүй. Тэр үгсүүдийг ингээд уншихтаа амар ингээд урам зориг аваад те. Тэр би Библийг уншихгүй тэр үгийг ингээд гинт нүдэнд ингээд харахтаа өө нэр нэг юм ишлэл үүд штэ гэж бодохдоо миний ингээд итгэл найдаар ингээд хэлүүхээр дахиад сэргэж байгаа байхгүй те. Тэгэхээр ингээд тийм ишлүүдийг бид бас цээжлэх гэртээ бас энэ тиймдээ наах бас айгуу чухал байна мэн. Та бүхэн бас юм наагаарай. Тэгээ би талхныхаа саван дээр нэг тийм үг нааж исэн байгаа. Хүн зөвхөн талхаар амьдрахгүй. Бурхны амнаас гарах үг бүрээр амьдрнаа. Үлсцэн тий. За ямар ч юм үлсөд өчгүй байлгүй дээ гэл. Хөрөгч мөрөгчн дээр ингээл лаг тийм хоол хүнстэй холбогдлоо ишлэл нааш тий. Та нар надаас салангад байвал та нар ямар ч үр жимс гаргуулахгүй ус үзэм гээл тиймэрхэм хөрөгчн дээр наацсан тий. Тэгээ би хэдэн жилийн өмнө сар бол нэг нэгсэн цоглоонууд нийлээд нэг оны сүүлч ингээд цоглоон хийдэж штэ. Тэрэн дээр надад нэг тим ишлэл ирсэн байхгүй юу. Тэг Еврей номны нэг тим ишлэл байсан. Ингээд учир нь ингээд өөр дэр нь үргэлж асрах бороог уудаг газар нь те ингээд ашигтай үр жимсийг ингээд өгдөг юм аа. Яг Библийн хаяг адресаар сайн мэдэхгүй л байна л да. Ямар ч Еврей номны ингээд 6 мургаач хэлээ тим ишлэл дээр. Өөр дэр нь үргэлж асрах бороог ингээд уудаг тэр газар нь сайн одоо үр жимсийг өгдөг гэж байгаа байхгүй тийм. Тэгээ би нэг ингээд харахтаа тухайд ингээд юу ч ойлгоогүй байхгүй юу. Юу гэсэн үг юм болмол гэж бодоод нэг Библийн ишлэл авахар ёо гэл ингээд нэг юм гэлээ нэг юм гоё болд нь штэ. Тэрийг авчаад хүмүүстэй гэл амар лаглаг ишлэл ирсэн байгаа байхгүй тий. Би чамтай хамт байгавал чи бүү аймаа гэж хэлчихсэн. Минийх тэр тэгсэн чи өөр төр нь өргөлж асрах бороо. Юу гэсэн ч юм бол. За ямар ч хөршин дээр ингээд наачлаа. Тэгээ би дараа нь ингээд тэрийг харахтаа тэгж бодож байгаа байхгүй. Оо эн чинь бидрт даалгагдсан үйлчлэл юм байна. Бид нар энийг ингээд төгшөөхгүйгээр ингээд хийгээд авах юм бол ингээд эзэндээ үр жимсийг бид нар өгөөд ах юм байна. Тэр газар шим эзнээс тааллыг ерөөлийг авдаг гэж байгаа байхгүй тий. Тэр газар нь эзнээс ерөөлийг хүртдэг гэдэг. Тэгээ энийг ингээд дотроо бодцоод их нэртэйгээ ерөөсө хуваалцаг байсан энэ үгээ. Дотроо бодцоод явж исэн чинь манай их нэрс тэрийг ойлгоцсон байгаа. Тэгэд ингээд бодсон чи яг үнэхээр энэ үг гэдэг чи ямар амар хүний зүрх рүү ингэж орд юм бэ тий. Яг ингээд Исая номны тийм 55 дахь бүлэг 55 дээр тийм ишлэг байгаа байхгүй тий. Би та бүхэнд энийг уншиж өгчөөл би буулаа за. Исая номны 55 дахь бүлэг дээр хэдэл очие. Исая 55. Исая 55 дээр ийм ишлэг байгаа. Аа 55 билүү? Би нөгөө юуг андуурсан байна. Тэг ямар ч юм ишлээд байхгүй. Миний амнаас гарсан хоосон хүн хизээж над руу хоосон буцаж ирдэг вэ. Гэт ийм ишлэл байдаг мэдж байгаа шүү дээ. Тэрийг яг би хаяг адрес нь болохоор яг Галилейхаа юун дээр ч юм уу Facebook дээр ингээд хэд гинэ? 55.
Ямар ч амар томор 55 гэж бичсэн байсан байхгүй юу? Манай гэрийн хожондгийн талан дээр. Тийм. Амнаас мөн гарсан үгс хязгаарч над руу хаас нэг нь уншаад өгдөх үү те. Амен. Энд чинь одоо нөгөө юу байгаа байхгүй те. Эзнээс тушаал аваад явж байгаа зэрэг байгаа хөөх үг нь те. Тэгэхээр яг биелүүлэх системаа биелэл эзэндээ очно гэсэн. Хоо хязгаарч над руу хоосон буцаж ирэхгүй. Энэ Библийн үг нь те. Энэ бол энэ нэшэл манай гэрийн хожонд те. Манай юуны эмгтээчүүдийн нүур амаа буцдаг те. Тэр юмны таглынхын болонд нь ингээ байж байгаа хөхгүй. Тэгэд ийм их үг ингээ нүдэнд ингээ бүр ингээ нүдлэгчдэг ингээ нүдэнд ингээ орчдөг штэ. Ингээд ч болтгой бид нар бас Библийн үгийг цэвэрлэх унших хэрэгтэй байгаа гэдэг юм байна. За тэгээд одоо буулаа тэгээд ямар ч сан та бүхэн бас найдвараар бас бэлгсэн амьдраарай амин. Тэгээд ариусс минь найдварыг бидний дотор бэлхаадаг гэж байгаа хэрэг. Үнэхээр гайхамшигтай байгаа сте. Тэгээд би ямар азар яаж явж байгааг итгэж болчихвоо те. Үнэхээр гайхамшигтай. Тэгээд та бүхэн ч яаж явж байгааг итгэж болчихвоо те. Үнэхээр бас гайхамшигтай байгаа байхгүй те. Үнэхээр яг бид нэг мөнхийн улсад ингээ уулзсан штэ. Мөнхийн улс үүдэн дээр одоо би нэгээ харна штэ. Найзаа гэл байж ин. Тэрийг ингээ харахад тэрийг дотроо төсөөлдөг те. Тэгэхээр ийм найдвараас бид ингээ амьдрах хэрэгтэй. Амен. Ямар ч нэг бид нар хамтдаа залбирцгаая. Тэгээд би та бүхэнд дахин хэлье те. Бид нар бас найдвараар бэлгсэн амьдрцгаая. Хэрэв та Библийг ингээд уншаад цээслэх юм бол тэр үг чинь таны дотор амьдрын шүү. Ариун сүнс тэр найдварыг бэлхааж өгнө шүү те. Петр тэгж хэлсэн маа те. Ариун сүнс та нарын доторын найдварыг бэлхааж өгдөг юм аа. Тэгээд ариун сүнс бэлхаах болно. Амен. Тэгээд ямар ч сан бүгд хамт залбирцгаая. Тэгээд баярлалаа хизааваа. Тэгэд эзэн таны үг олон хэрэг бидний хөллөх тэнлөө замдах гэрэлмэн байдаг үлээ эзэн. Тэгээд та нар нөхөр найдвар дотор баярл зовлон дотор төвчээртэй бай гэж хэлдэг эзэн. Тийм ээ эзэн бид нөхөр өнөөдөр хэдийгээр хүнд хэцүү зовлон бэрхшээл донд явж байгаа боловч энэ зүйлс маань нэг сайнаар шийдэгднэ болноо. Учир нь та байгаа гэсэн энэ итгэл энэ найдвар биднийг үнэхээр тайвшруулж тайтгаруулж энэ найдвар маань бидэнд нөхөр баяр хөөргийг өгдөг үлээ эзэн. Энэ найдвар бас бидэнд байгаа хүн нэг бүрийн дотроос бэлгсэн үнэхээр байх болтугай гэж залбирж байна эзэн. Тэгээ бид нөхөр өөрсдийнх нь дотор үгийг дүүрэн байлгаж, үгийг үнэхээр хэрэгжүүлж тэр үгээр амьдрахад тас биднийг чиглүүлэх болтугай гэж гуйж байна эзэн минь. Тэгээ та үнэхээр бидэндээ хамт байх болтугай, та биднийг өдөртөн чиглүүлэх болтугай гэж гуйж байна эзэн минь. Учир нь та бол амьд, та бол үнэхээр энэ дэлхий дээр ирнэ. Тэгээд эзэн бид тантай уулзна гэсэн энэ итгэл, энэ найдварыг эзэн та бидний дотор үргэлж өдөр бүр үүнийгээ бодож, үүнийгээ тунгааж бас үнэхээр өөрийгөө бас үгээр үнэхээр зоригжуулж амьдрахад та туслах болтугай гэж гуйж байна эзэн минь. Тэгэд энд байгаа хүний бүрийг таны нэр дээр өрөөж байна. Таны нэр дээр бас үнэхээр хангаж байна эзэн минь хэрэгцээтэй бүх зүйлсээр нь та хангах болтугай. Материалын бөгөөс хүнслэг тэр бүх зүйлсээр нь та хангаж өрөөх болтугай гэж гуйж байна эзэн. Танд алдрыг өргөж Есүсийн нэрээр залбирж байна.